Бухэнд эцэг Иесус Христос нэрээр энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлье. За, бид бүгдийн сайн мэдэх Исаак Ньютон гэж эрдэмтэн байсан. За, энэ хүний нэрийг сонсох хүн гэж баг байхгүй байх. За, энэ хүний тухай би олон зүйлийг та нарт таниж мэдүүлэхийн тулд тайлбарж ярих бас мөн шаардлагагүй баха. За, энэ хүн одоо физикийн агуу эрдэмтэн тийм ээ. За, ямар их олон нээлтүүдийг хийснийг бид нар бүгдээрээ мэдчихэе. За, энэ хүнийг бол алдар нэрээр нь дэлхий өнөөдөр маш сайн мэддэгэ. Олон нээлтүүдийг энэ хүн хийсэн. Одоо бидний ярьдгаар бол эрдэмтэн мэрэгдийн нэг ийм хүн байгаа. Тэгээ Исаак Ньютон нэгэн удаа өөрийнхөө одоо мэдлэгийн цар хүрээний тухай ингэж хэлсэн байх юм аа. Нүдний өмнө үнний онгон баялаг их далай цалилцж байвч би түүний эрэг хавийн донг түүж цоглооснаас хэтрэхгүй гэж өөрийнхөө мэдлэгийн тухай тгийж ярьсан байна. Тэгэхээр үнэхээр одоо өөрийгөө их даруугаар тодорхойлж байгаа тодорхойлтыг бид нар харж байна л да, тийм ээ. Хэрвээ эрдэн боловсрал мэдлэгийг одоо нүдний өмнө цалилцах өргөн их далаатай зөвлөөх юм бол миний мэдлэг боловсрал бол түүний эрэг хавар нь байгаа хідэн донг түүж цоглоосонтай адилхан юм а гэж. Өөрийнхөө одоо мэдлэгийн цар хүрээ хэмжээг энэ хүн одоо ингэж тайлбарсан байна шүү дээ. Ингээд харахад нөгөө манай монголчуудын ярьдаг нөгөө үг их үнэн байгаа юм. Их мөрөн дөлгөн эрдэмт хүн дараа гэж. Эрдэмт хүн дараа их мөрөн дөлгөн гэдэг үг. Юутаа үнэн үг вэ гэж. Тэгэхээр энэ хүн өөрийнхөө их тийм дараагаар тодорхойлсон байгааг мэдчихэн л та. Тэгээ ер нь эрдэмтэн мэрэгдийн яриаг сонсоод ахна тэгж их ярьдгийн бэлээ. Юм мэдэх тосом мэдхгүйгэл мэддэм байлээ гэж. Юм мэдэх тосом өөрийнхөө юуч мэдхгүйгэл мэддгийм байлээ гэж. Тэгэхээр юм мэддэг хүн гэж юу ямар хүнийг хэлдэг вэ гэхээр юм мэдхгүйгэ мэдсэн хүнийг л хэлдэг гэж. За, баахан мэдэх мэдхгүй л гэдэг үг би оруулаад яриад байна, тийм ээ. Тэг юм мэддэг хүн гэж ямар хүнийг хэлэх вэ гэхээр юм мэдхгүйгэ мэддэг хүнийг л хэлдэг юм байна. Тэгэхээр хүмүүс нэг юмдэр их санал нэг байна л да. Юу вэ гэхээр хүн боловсрох тосом, хүн юмыг таньж мэдэх тосом улам даруу болдгоо гэдэг нэг юм яриа. Өнөөдөр үнний ортой байна гэдэг нь харагдчихэн л да. Тэгэхээр бурхан бардамлыг эсэргүүцдэг. Бурхан бардамнал дургүй байдаг. Тийм ч учраас энэ хорвогийн хүмүүс эрдэмтэн мэрэгд энэ юмыг судалж үзэж туршиж мэдсэн хүмүүс маань өөрсдөө яг үнэн хэрэгтээ бурханы өмнө хамгийн их даруу болсон хүмүүс байдгийн болов. Яагаад гэвэл эзний үг өөрөө яг үнэтэй агаар нэгэн зүйлийг өнөөдөр бидэнд ярьдаг. Бидний уншсан дуулал 75 дугаар бүлэг бол эзний өмнөх бардамлыг маш ихээр эсэргүүцэж эрдэн эзэн бардам нэгнийг доош оногддог. Харин эзэн өөрийнхөө хүчтэн нэгнийг өргөмжилдэг тухай биднэрт их тодорхой дурдж өгүүлж байна. Би 75 дугаар бүлгийг дуулал 75 дугаар бүлгийг дахин танаас уншия. Бид танд талархал өргөж байна. Бурхан бид талархал өргөж байна. Учир нь таны нэр ойрхон, таны гайхамшигт үйлс тунхаглагдж байна. Би тогтоосон цагийг сонгохдоо чиг чадаргаар шүүхвэлээ. Дэлхий болон тэнд оршин суугч бүгд ганхан багнуудыг нь би бат тогтоожээ. Бардамнагчдад би бүү бардамна. Буруутуудад эврэ бүү үрэг, эврэ өндөрт бүү үрэг, бүдүүн хүзүүгээр бүү ярг. Учир нь өргөмжлөл дорноос ч үгүй, өрнөөс ч үгүй, цөлөөс ч үлэрнэ. Харин бурхан шүүгч бөгөөд нёгийг буруулж нөгөөг өргөмжлөнө. Сайн хотгсон бөгөөд хөөсөрч буй аяг, дарстай аяг эзний моторт байна. Тэрэр түүний дотроос сутгагдж байна. Дэлхийн бүх гин буруутнууд шахруугийн шавхан уух болоо. Харин би мөнхд тунгаглана. Яг хүн бурханд би магтан дуулна. Буруутын эвэр, буруутын бүх эвэр таслагдана. Зөвтийн эврүүд өндөрт өргөгднө гэж хэлсэн байна. Энэ бүлгийн үндсэн гол хэлэх гээд байгаа гол санаа юуны тухай ярьж байгаа вэ гэхээр эзэн бардамнагчдыг сүнэн. А эзэн өөрийн хүссэн хүнийг өргөмжлөн. Тэгэхээр тэр өргөмжлөл бол бурханаас байдаг юм аа. А бурхан бас доош нь оруулах чадах хүн ээ, бас доош нь оруулах чаддаг юм аа. Тиймээс та нар бурханы өмнө даруу бай. Тиймээс та нар бурханы өмнө бүү бардамна. Эврэ бүү өндөрт өрг. Бүдүн хүзүүгээр бүү яр. Бүү бардамнан өөрөөрөө сайрах. Учир нь эзэн хүссэн хүнээ доош нь хийдэг, унагдаг. Харин эзэн хүссэн хүнээ дээш өргөдөг, өргөмжилдэг. Тийм учраас эзний өмнө та бүхэн даруу бай гэдэг гол зарчмыг өнөөдөр дуулал 75 дугаар бүлэг бидэнд зааж байгаа юм. Тэгэхээр их сонирхолтой. Хэрэв дуулал 75 дугаар бүлгийг бид нарийн анзаараад үзэх юм бол
нийт 10 ишлэлтэй юм бүлэг байгаа. Эхний ишлэл дээр бид танд талархал өргөнө гэд хүн бурханд хандаж ярьж байгаагаар эхэлж байгаа бол харин 2 дугаар ишлээс эхлүүлээд бурхан өөрөө ярьж байгаагаар яригдчихэж байгаа. Юу вэ гэхээр би тогтоосон цагийг сонгохдоо чигч шударгаар шүүх хүлээгээд бурхан өөрийгөө ярьж байгаа. Одоо бурхан ярьж байгаагаар ярьж эхэлж байгаа юм л та. Тэгээд 3 дугаар ишлэл дээр дэлхий болон тэнд оршин суугч бүгд ганхан багнуудыг нь би бат тогтоожээ гэд бигээ том би одоо явж байгаа. Тэгэхээр энэ бурхан өөрийгөө яриад байгаа. 4 дугаар ишлэл дээр бардамнагчдад би гэд эхэлж байгаа. Бас л том би гэдэг бид гэдгээр явж байна. Бүү бардам нь буруу тодод еврэ бүү өрг еврэ өндөрт бүү өрг бүдүн хүзүгээр бүү ярь гэв гэж ингэж ярьж байгаа. Ингээд 2 дугаар ишлээс ахуулаад 9 дугаар ишлэл хүртэл 8 дугаар ишлэл хүртэл Бурхан өөрөө яриа явчих. Харин төгсгэлийн 9 10 дугаар ишлэл болохоор одоо эргээд нөгөө хүн ярьж эхэлж байгаа. Тэр нь юу гэхээр харин би гэж жижиг бигээр эхэлж байна л да. Мөнхөд тунгаглан Яхвийн бурханд би гэж жижиг бие явж байна. Магтан дуулна. Буруутын бүх өвөр таслагдан зөвхөн өврөөд өндөрт өрөгдөнө гэв. Тэгэхээр хүн ярьж эхлээд хүн яриад дуусгаж байна. Харин хүн ярьж эхлээд хүн ярьж дуусгах энэ хоёрын хооронд Бурхан өөрөө ярьж байгаагаар энэ бүлгийн одоо өрнөлт өрнж байгааг бид нар тодорхой харж байна. Тэгэхээр энэ дуулал бол Магтан дооны удирдагч тахилч Израилийн одоо сүнслэг удирдагчдын нэг болох Давидын үеийн Асаф гэдэг одоо дуулаачийн тахилчийн ийм дуу байгаа. Яагаад гэвэл дуулал 75 дугаар бүлгийн одоо тайлбар дээр удирдагчид бүх устгаач аялгаунд Асафын дуулал гэж нэрсэн ба. Тэгэхээр энэ бол Асафын залбирал ба. Тэгэхээр Асаф үнэндээ Бурханд хандан залбирч эхлээд Бурхан түүгээр дамжуулан иш үзүүлээд төгсгөлд нь тэр залбирлаар дуусгаж байгааг бид харж байна. Тэр Асаф эзэнт хандан дуусан, эзэнт хандан магтсан, эзэнт хандан таавал агуу хэмээн талархаж түүнийг магтаж эхэлсэн, харин явцын донд эзэн түүний амар дамжуулан өөрийн үгийг хүндрэлтэнд хандан хэлсэн, төгсгөлд нь Асаф дахиад би Бурханыг магтана гэд дуусгаж байгаа энэ хөвөрлийг өнөөдөр бид эндээс харж байна. Тэгэхээр Асафыг ашиглаж түүний залбирлаар дамжуулан Бурхан үгээ хэлж байгааг бид өнөөдөр эндээс маш тодорхой харж байна. Тэгэхээр Бурхан хүнээр дамжуулан үгээ хэлдэг. Магадгүй Асаф Бурханы үгийг дамжуулан гэж бодоогүй залбирсан бах. Бодоогүй Бурханыг магтсан бах. Гэтэл түүнийг нь эзэн ашиглаад ариун сүнсээр дүүргэгцэн Асафын зүр сэтгэлээс Бурханы хүнд хандан хэлэгдэж буй тэр үгс түүний дотроос хар ойндаа ундарч эхэлж байгааг бид энэ дуулал 75 дугаар бүлгээс харж байна. Тэгэхээр Асафаар дамжуулан өнөөдөр эзэн таны зүрхэнд бас миний зүрхэнд та бидээр хандан эзэн үгээ хэлж байна. Эзэн түүд жохон бидэнд юу хэлж байгаа юм болоо? Тэр бидэнд даруй бай гэдгийг өнөөдөр зааж байна. Бардамнагчдыг би эсэргүүцэх болно гэдгийг өнөөдөр тэр бидэнд зааж байна. Тэгэхээр энэ бүлэг дээр 3 зөвлөл авахсан юм аа л да. Тэгэхээр би энэ 3 зөвлөлийг өнөөдөр та бүхэнд тус бүрд нь товчхон шиг тайлбарлаж өгөхийг одоо хичээе. 1-д багна гэдэг үг гарч ирж байгаа. За та нар 3 дугаар ишлэгийг харах юм бол дэлхий болон тэнд оршин суугч бүгд ганхан багнуудыг нь би бат тогтоож гэж хэлсэн байна. Тэгэхээр энэ дэлхийн одоо багнуудыг бурхан бат тогтоосон тухай. Бурхан өөрийнхөө тухай ярьж шүү дээ. Би энэ одоо дэлхийн багнуудыг бол би тогтоосон юм аа гэж ингэж ярьж байгаа. Тэгэхээр багна гэдгээр бурхан жохом юу хэлэх гэсэн юм болоо? Нэрийн дэлхийн ертөнцийн доор нэг багн толж идэг юм болоо? Эртний грекийн домок момок гэж янз янзын одоо үлгэр домгууд дээр энэ дэлхийн жухам юун дээр оршиж идэг юм бэ гэж хүмүүс их таамагласан байдаг. Дэлхий бол маш их том яс мэлхийн нуруунд дэр байдаг. Гэч нэг гэсэн хүмүүс ярьдаг. Зарим хүмүүс болохоор дэлхий бол их том хүчтэй баатар ирийн нуруунд дэр явж идэг гэж ярьж идэг. Гэтэл зарим хүмүүс болохоор дэлхий бол нэг юм цэнгэр нүдтэй амтны нүдэн дотор оршиж идэг гэж зарим нь ярьж идэг. Тим учраас энэ тэнгэр чинь цэнгэр харагдаад байгаа байхгүй гэж. Тэгж ярьж идэг. Энэ дэлхий жухам юун дээр тогтч байдаг юм? Хаан барьж байдгийн. Йолкны тоглоомыг модны мөчрөөс гацар модны мөчрөөс ингээ өлгөө тогтоочдогтай адилхан энэ дэлхийн өрц чинь сансар окторгүй дээр яаж тогтож байдгийм бэ гэж. Харин эзэн хэлж байгаа л та би багныг нь тавьсан юм аа гэж. Тэгвэл яг баг нь байгаа юу гэж. Яг одоо энэ байшингийн толгуур хантай адилхан юм одоо доороос нь толж идэг нэг юм баг нь байна уу гэж. Тэгвэл баг нь байхгүй гэдэг нь бол тодорхой байгаа шүү. Дэлхийг тойрч үзсэн хүн мэдээд нь шүү дээ тийм ээ. Хэрвээ дэлхийн нэг талд нь ингээ доор одоо бидний одоо өнцгөр ярил тэр доор Антарктидын хавь доороос нэг баган тулж байгаа бил Антарктид дээр явсан хүмүүс нэг баганд очиод тулчих нь штэ уулна. Гэтэл тийм багантаа тулсангүй. Түл яг бурхан ингэж хэлж байгаа юм байна гэж. Тэгэхээр баг нь гэдэг бол өөрөө зөөрлөл юм. Үүгээрээ бурхан юу хэлж байгаа мөн хэр орчлын ертөнциг
би барьж тогтоож байдаг юм аа. Энэ орчлын ертөнцийн ам амьдрал гэдэг чинь надаас юм аа. Энэ ам амьдралын их үндэс их болог над дээр тогтож байдаг юм аа гэдгийг бурхан үүгээр ойлгуулсан. Тэгэхээр ийм атал чи яаж бардамж чадчихна гэж асууж байна л да. Өөрөөр хэлбэл миний ам амьсгал, миний амьдрал, миний ажил үйлс, миний сайн сайхан, хүний амьдрал, энэ хүний хорвоо бурхан дээр тогтож байгаа атал над дээр тогтож байгаа мэт би яаж бардамж чадах вэ? Тийм болохоор дэлхийн болон тэнд оршин суугчид бүгд ганхан. Харин багнуудыг нь би бат тогтоож гэж ингэ шилсэн юм. Тэр хүмүүсийн амьдрал бол ганхдаг, тийм? Хүмүүсийн амьдралыг бурхан ганхуулж бол чадна. Гэхдээ бурхан үүнийг ганхуулж чаддаг, бурхан бас үүнийг бат тогтоож чаддаг. Тэгэхээр эзэн дээр бидний амьдрал тогтож байдаг. Эзэн дээр энэ хорвоо дэлхий, энэ орчлон ертөнцийн миний амь амьдрал бүх зүйл байна. Эзэн дээр тогтож байдаг. А үүнийг эзэн ойлгуулахын тулд одоо багны жишээ зүйрлэл авч ярьсан байна шүү дээ. Тэ мэ? Тэрс яг бодтой багн дээр өнөөдөр дэлхийн ертөнцийн тогтож байгаа гэдэг утгаар ерөөсөй яриагүй. Өөрөөр хэлбэл бурхан энэ орчлон ертөнцийг тэжээнд тэтгэж байдаг. Бурхан энэ орчлон ертөнцийн зүй тогтлыг нь бүрдүүлэн бий болгож энэ орчлон ертөнцийг бурхан өөрөө эргүүлж байдаг. Энэ хүний амьдралыг бурхан өөрөө бий болгож цогцлон бүтээж бурхан өөрөө энэ бүгдийг өдөртөнд залж байдаг юма гэдэг талаар ярьсан юм. Тийм болохоор бид эзэн найдвараа тавих хэрэгтэй юм байна. А эзэн хэрвээ бид найдвараа тавьж байгаа бол бид бардамлах ёсгүй юм байна. Яагаад? Яагаад гэвэл дэлхийн бүх хүмүүс ганхдаг. Яг цагаат толвол. Харин бидний найдвар бол эзэн. Тийм учраас бид ганхдаг сул дорой хүн учраас бид итгэл найдвараа эзэнт тавих хэрэгтэй юм. Бид эзний өмнө өөрөөс бүх юм болж байгаа юм шиг би сайндаа болгоод байгаа юм шиг бардамнах ёсгүй юм байна гэдгийг өнөөдөр энэ ишлэл бидэнд тодорхой харуулж байна. За өнгөрсөн 7 өдөрт та нар бүгд мэдж байгаа. А гамшигын одоо дадлаг ажил хийлээ шүү бид нар. Гамшигын дадлаг хийлээ тийм ээ. За тэгээд нөгөө дадлаг нь яах вэ гэхээр дохоод ургахаар гэрээсээ гараад очиод оочрлаа тамгаад оруулаад гэртээ харих. За их л амархан л дадлаг боллоо. Одоо тэгээд л одоо ингээд гамшигаар аврагчдаг бол их сайхан л байна. Уул нь болоод тэгээд. Тийм ээ. За тэгээд л одоо монголчууд л осоо хань оочрлж чадахгүй заавал нэг урдуур нь орж 3 хүн байсан ч урдуур нь орж санаа нь амардаг болсон байна. Одоо тэгээд зүтгээл ингээд тэгээд одоо ямар ч байсан нэг оочрлж байгаа тамгаад оруулаад тэндээс гараа явлаа. Тэгээ би тэр өдөр жингээл газар хөдлөлтийн тухай бодлоо. Яг их тийм сонирм байдг юм биш тэгт сонирм мэдрэмж төрдөг юм байна. Замаар машин ч явахгүй хүн ч явахгүй. Тэгээд аваар дуграал энэ дэлхийн 2 дугаар дайны үе мүй санаатай хатчих ш. Тэгээд эзэнгүү дэлгүүрийн цонхны хайжгаар яваал. Тэгнгээ гэсэн юм нэг гэсэн дуу сонсоол. Тэгнгээ ингээд хав хаасан годамжаар яваал. Чи бас л эн чи хүн юм бодогдуулдаг юм байна. Сонирл юм байна эн чи бас. Нэрээ ингээд газар хөдлөлт хамаг юм нураад унчвал яана. Та манайх ч одоо 12 дахь амьдраад байгаа шүү. Тэгээ манай байшин чи 30 жил болсон байшин. 1980 онд баригдсан байшин баггүй. 2019 он манай байшин ч одоо 30 жил болсон байшин. Тэгээ 12 дахь удаа барь. Тэр ер нь газар хөдлөх юм бол яг бас гарч амжих уу, бууж амжих уу. Тэгээ би тэр өдөр ингээд найз нөхдөгөө уулзаад ярилаа л да. Хүмүүстээс асуулаа л да. Газар хөдлөлтийг ер нь хэр одоо урднаас одоо урдаас одоо уртчиж мэдчих одоо аврах боломж байна гэсэн чинь за яг нэрэн дээр бол зөвхөн 1-2 минутын өмнө л мэдэх боломжтой гэж шүү дээ. Ер нь бол. Тэгээ газар хөдлөлтийн үеэр чи лифтэн сууж болохгүй гэдэг юм. Тэгэхээр би одоо ингээд гэр бүлээ дагуулаад гараад гүөх юм байна л да. Тэгээ лифтэн суухгүйгээр 12 давхраас доош шатар гүөх юм байна. 1-2 минутанд ер нь бол амжихгүй юм байна. Яг одоо ингээд бодтой газар хөдлөлтчлөө гэж шүү дээ. Ер нь гүөж амжихгүй юм байна. 12 давхраас ингээд гараад 8-9 давхар хавцаа явжаатал 2 минутанд дуусчих юм байна. Тэгэл ингээд нөгөө газар нь хөдлөх юм байна. Тэгэл байшинтайгаа гэр бүлээрээ дарагдаад явах юм байна. Ингээд бодохоор үхэл бол нэрээ ямар ойрхон байна гэж бодцсон л тоо. Тэгээ бодсон чинь сонирч санагдах шиг, нүүмэрч санагдах шиг, тэр зовсонгийн байшинтай очиж амдэрмаарч санагдах шиг, хотоос гарчж амдэрмаар санагдах шиг, яалтай байлаа. Юу айгүй эвгүй. Юу ингээд бодохоор хүний амь нас айгүй яг ингээд ингэхэд яг энэ нөгөө нэг хэлж штэ. Дэлхий болон тэнд оршин суугч бүгд ганхан гэдэг үг л одоо яг над дээр сайн хэрэгцсэн. Би яг ганх чинь. Амьдрал бол яг үнэндээ ганхан дээр л явж байна. Яг үнэндээ бат байгаад байгаа юм алга байна. Яг үнэндээ ясамэн дээр нэг л өдөр газар хөдлөлт тар гэд байшин ороход бол тэрний лифтэн сууж амжилтчгүй юм байна. Тэр гэр бүлээ гараад аваад гүөхсээр байтал болохчгүй юм байна. Ихэн бодсон л доо ер нь. Машина ер нь их тийм байшин машингаас их хол ил задгаа паркин дээр ер нь авиж тавьж ямаар юм байна. Машин дотор газрын билетэг мишок ойр зүрийн хэрэгцээтэй хамаг ямаа ер нь тавиа хийчих юмэр юм байна. Машиныхаа банкыг ер нь болж өгвөл бензинэр дүүрэн байлгуул их зүгээр юм байна.
гэд янз янзын юм бодсон. Хэд хэдэн үүргүч бэлдэж тавьмаар юм байна. Газар хөдлөлөө эвгүүтэд ирлээ. Гэн готл ингээл үүргүчнүүдээ үүрэл гараал гүөх юм байна. Тэгсэн чигсэн нэгээс 2 минутын дотор шатар ороодож амжихгүй тэгэл байшин тагаад харагдаад өгөх юм байна. Ингээд бодохоор амин асуул миний гарт алах. Би шийдээд би өгсөд амьд яваа биш юм байна. За амьдрий гэд амьдрал байгаа биш юм байна. Яг үнэндээ бурхан өгсөн учраас бурхан юрээсэн учраас бурханы хивэл байгаа учраас би амьдраад байгаа юм байна. Яагаад гэвэл бурхан үргэлжлүүлээд дараагийн үгэлбэр дээр нь хэлэхдээ багнуудыг нь би бат тогтоож яа гэж хэлсэн байна. Тэгэхээр газрыг хөдлөхгүй хөдлөхгүй юу гэдгийг бол эзэн шийдэх юм байна. Яг үнэндээ. Тэгээд тэр өдөр нөгөө гамшигын зарлан дуудах тэр өдөр чинь ярьж байна шүү дээ тийм ээ телевиз радиогоор мэдээ мэдээлүүд явж байна. Нөгөө оочлоо хамгаад аруулж явах гэсэн тэнд мэдээ мэдээлүүд бас явж байна тийм ээ цагаан хоолоогоор зарлж байна. А юу гэж зарлж байна гэхэл өнгөрсөн 2018 онд Улаанбаатар одоо хотыг оролцуулаад үндсэндээ энэ бүс нутагт энэ орчимд энэ Улаанбаатар орчимд 900 гаруй удаагийн газар хөдлөл болсон байна гэж шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр баталгаа хаана байна? Ер нь амьд явах баталгаа хаана байна? Амар барьцгүй санагдчих واخгүй яг үнэндээ. Яг үнэндээ. Тэгэхээр үнэхээр эзэн дээр л энэ хорвоо цогтөгдөж идэг юм байна. Эзэн хүсэж байгаа учраас л ингээд амьд явж идэг юм байна. Эзэн хүсэж байгаа учраас л энэ амь амьдрал юм нь баг нь бурхан юм байна. Яг үнэндээ. Би бас заримдаа боддог л да ингээд хотын төвчрийн дотор ингээд явж хахад зарим нэг ингээд нэг архинд орсон архины хамралтай олцсон хүмүүс ингээл нэг зам гараал явж байгаа та танд зөндөл харсан баг тийм ээ. Тэгэл ёстой машин л тойрж байгаа болохоос биш тэр өөхөн дэр хүн өөрөө сүлжээд байгаа юм яг үндэ алга байна. Тэр хүн бол ингээл яг зүгээр зөнгөөрөө ингээл явж байгаа байхгүй юу. А тэрийн зүгээр ингээл машинод хараад байгаа учраас хурдан хасаал тойрж гараал хүлээж мүлээгээл ингэж өгөөл нөгөө хүн чинь. Тэгээ би тэр хүнийг ч гэсэн харагдаад боддог байхгүй юу. Ёстой бурхны цаг нь болоогүй толтой л амьд явждаг байх та гэж. Гэхдээ нэрээ үхэн үхэхэр л байгаа байхгүй юу ерөөсөө. Нэг нөхөр очиод тасгаад мөрөхөд тэгэл өнгөрсөн 7 өдрийн оожо пастор шиг тэгэл дод чөмгөрөө хугараад явлаа шүү дээ. Оожо пастор бид тэн гэрчлээ яриа шүү дээ. Сохтой явж байгаа 32-ын тойрог дээр машин мөргүүлээд 3 хоног гэрте ухаан нүлээ эмлэхт ухаангүй ивцэн гээд очиро пастор сэргэлтийн зурлаан дээр бид эзний үе дамж болох та энэ тухай ярьж ирсэн шүү. Тэг юм шиг эзэн дээр л тогтчихэд юм байна. Тэгэхээр би еврей өндөрт өрөх хэрэг байна уу? Би бүдүүн хүзүүгээр ярих хэн болоо би тэгэж ярих юм. Би хэн болоод өнөөдөр өөрөө бардамж сайрах юм. Би хэн болчоод өнөөдөр би ингэж одоо бардамнан сайрах хэвээр байна. Харин ч би бурхан талархах хэвээр босоо. Харин ч би эзний өмнө даруугаар амьдрах хэвээр босоо. Дуулал 75 дугаар бүлэгдэр ярьсан хоёр дахь зөвлөл бол эврэ бүү өндөрт өрг гэдэг, эвэр гэдэг яриа баг. Хуучин гэрэн дээрээс бид эвэр гэсэн ийм хэллэгийг олон удаа уншина. Дуулал номон дээрээс өөр босод хочин грэний хэсгүүд дээрээс ер нь ингээд библийг бид уншаад явж хахад энэ эврийг минь өргөмжлөөч эврэ бүү өрг өрг гэдэг юм уу эвэр гэсэн ийм одоо үг хэллүүтэ бид их олонтаа таард. Тэгэхээр хочин грэний үед израилчуудын хувьд энэ эвэр гэдэг хэллэг нь өөрөө ямар утгатай хэллэг байсан бэ гэж. Энэ бол эрх мэдэл хүч чадлын бэлгэтэл байсан эвэр гэдэг бол өөрөө. Тэгэхээр та нар ингээд эвэртэй амьтдыг мэдэн тийм ээ одоо наад захын одоо үхэр байна. За хөдөө явах юм бол сарлаг байна. За ингээм амьтдыг харах юм бол энэ одоо энэ эвэртэй энэ том одоо үхэр сарлаг бол одоо ерөөсөө эврээрэл хоорондоо тулдж байгаа харагддаг. Эврээрэл өөрсдөө хамгаалдаг. За ялангуяа эцэг мал бол одоо сүргэ тийм ээ тэр одоо хүчрэх тэр эврээрэ хамгаалж байгаа харагддаг. За оройд гэрте очиод та нар зургтаа үзэх юм бол тийм ээ эсвэл одоо сошиал одоо янз бүрийн сонирхолтой бичлэгүүд тэр Африкийн одоо арслан бариулж байгаа ан амьтад тэр эврээрэ өөрийгөө хамгаалж байгаа харагддаг. Тэгэхээр эвэр гэдэг бол ерөөсөө тухайн амтны өөрийг нь хамгаалах зэвсэг, түүний хүч чадлын бэлэгдэл, түүний эрх мэдлийн бэлэгдэл нь болж өгч байгаа. Тэм ч учраас хуучин гэрэний үеийн юудэчүүд бурхны ард түмэн энэ эвэр гэдэг нэр томьёог ашиглахдаа тухайн хүнд өгөгдсөн эрх мэдэл, тухайн хүнд өгөгдсөн тэр хүч чадлыг бэлэгдэж энэ эвэр гэдэг үгээр ярьдаг байсан байна. За та нар мэдэх бах эртний одоо дондод зооны үеийн баатарууд хүртэл одоо өөрсдийн одоо толгойд өмсдөг нь дуулганда тийм ээ эвэр одоо тавьдаг гэсэн тийм ээ. Тэр нь яагаад эвэр тавьдаг юм? Яагаад гэвэл тэр нь сүрхчийг бэлэгддэг байсан учраас тэр нь. Тэгээ яг ингээд одоо юу гэдэг ингээд тэр дуулгандаа байгаа эврээрээ ингээд яг тулдж байгаа үедээ бол тэр эврийг ашиглаад эврээр нөх мөргөд авахгүй ч тэр эвэр өөрөө нөгөө өгсөн үү сүрдүүлдэг. Тэр хүч чадал тэр эр бярын бэлэг тэмдэг болдог гэсэн тэр эвэр бол.
За ялангуяа та нар самураатай кинонод дэр бас байдаг те. Самураануудын одоо дуулган дэр хүртэл ивэр байдаг штэ. Ивэр. Яагаад ивэр байдаг юм? Маш их ингээд ивэрээр тултах гэдэг хада биш. Тэр ерөөсөө л сүрдүүлэх зорилготой. Ерөөсөө л хүч чадлын бэлэгдэл болдог ивэр гэдэг бол. Ерөөсөө л эрх мэдлэлтэй нэгний одоо бэлэгдэл болж өгсөн ийм зүйл байдаг ба. Тэгэхээр ивэрээ бүү өрөг гэдгээр юу ярьж байгаа юм бэ гэхээр ерөөсөө тэр хүнд байгаа эрх мэдэл, тэр хүнд байгаа нэр төр, тэр хүнд байгаа алдар гавья, тэр хүнд байгаа хүч чадлыг нь ивэр гэдэг зүйл бол өөрөө бэлэгдэж өгч ирсэн. Тийм болохоор бурхны өмнө өөрийн иврийг бүү өргөөч ээ гэж эснийг бидэнд хэлж байна. Энэ юу гэсэн үг вэ? Ердөөсөө бүү бардам. Бүү өөрөөрөө сайрах. Бүү бардам нь өөрийн хүч чадал, туршлага, мэдлэг, чадвар, авиас өөрийн эрх мэдлээ, эрх мэдлээ бүү дулдоо дараа гэж. За өнөөдөр бол хүмүүс бол ерөөсөө эрх мэдлэлд хүрвэл ерөөсөө эрх мэдлээ ашигладаг. Өөрийнх нь төлөө. Тэрийг ард түмнийхээ төлөө биш өөрийнх нь төлөө ашигладаг. Тэрийг байгууллагын төлөө биш зөвхөн өөрийнхөө хувийн ашигын төлөө түүнийг ашигладаг. Тэр эрх мэдлийг, тэр хүч чадлыг хүмүүс зөвхөн хувийн ашиг сонирхлын төлөө үүнийг ашигладаг. Дор бүр нь шат чатандаа ашиглаж байгаа шүү дээ ерөөсөө. Тэгээ тэрний төлөө л ерөөсөө зүтгэж байгаа тийм ээ. Тэрний төлөө л өнөөдөр явж байгаа. Тэгээ тэрүүгээр бусдыг айлгадаг, бусдыг сүрдүүлдэг. Гэтэл тэрүүгээр бусдад үйлчлэх хэрэгтэй байсан байхгүй бол. Бусдад үйлчлэх хэрэгтэй атлаа тэр эрх мэдэл хүч чадлаараа бусдыг айлганд амталдаг. Ингээд хувийн одоо амбиц, хувийн одоо эрх ашиг, хувийн сонирхлоо гүйцэлдүүлдэг. Тэгэхээр бурхан энэ бүгдийг харахтаа бол үүний эсрэг байдаг гэдгийг өнөөдөр бид маш сайн олж мэдчихэнаа. Эзний өмнө бүү бардам. Өөрөөр хэлбэл өөрийн нэр төр, алдар гавья, эрх мэдэл, хүч чадлаар чадласаа болж эзний өмнө бүү бардам. Тэ мэ? Бүү бардам гэдгийг өнөөдөр энэ үг бидэнд харуулж байгаа. Тэгэхээр бид эзний өмнө даруй байх ёстой. Иврэ бүү үрэг бардамнагчдад дөрөвдүгээр ишлэл дээр одоо хэлж байна. Бардамнагчдад би бүү бардам нь буруутуудад иврэ бүү үрэг иврэ өндөрт бүү үрэг бүдүүн хүзүүгээр бүү ярь гэвэ гэж. Бүдүүн хүзүүгээр ярин гэдэг чинь юу гэж вэ? Бүдүүн хүзүүтэй үний тухай яриагүй шүү. Энэ үүрэл тэр бардамнэн одоо сайрхах тэр одоо яриг хэлж байгаа. Бардамнэн сайрхаж одоо ингэж одоо ихэрхэж ярих тэр яриг одоо бүдүүн хүзүүгээр ярьж байна гэж. Гэж ярьж байгаа юм л та. Та ихэрхдэг үү? Та бардамдаг үү? Бид нар заримдаа өөрөө ч мэдхгүй ихэрхэж идэг штэ. Өөрөө ч мэдхгүй бид нар зүгээр ингэж ихэрхээд идэг. Яагаад бид нар заримдаа бусдад өөрийгөө одоо батламаар байдаг? Би бол гайгүй шүү. Би бол өнөхөр мундаг шүү. Чи надтай айтагаа хайцараа гэдгийг бид нар бусдад ойлгуулахын тулд бид нар заримдаа өөрөө ихэрхгүй бид нар ингэж одоо ингэж ихэрхэж эхэлдэг. Тэ мэ? Өөрөө ихэрхгүй ихэрхэж бүдүүн үзүүгээр ярьж эхэлдэг. Өөрөө ихэрхгүйгээр бид яаж өөрсдөө ингэж батлан харуулах гэж бид тэмцэж эхэлдэг ба. Тэгээ энэ бол буруу. Энэ бол эзний өмнө бардамнал гэдгийг өнөөдөр бурхны үг бидэнд хэлж байна. Тийм болохоор эзний өмнө бид даруй байх ёстой гэдгийн хоёр дахь илрэл бол энэ ивэр гэдэг хэллэгэн дээр гарч ирсэн байна. Бид бардамнаж болохгүй гэдгийг харуулсан гурав дахь хэллэг энэ дуулал 75 дахь бүлэг дээр гарч ирж байгаа. Тэр гурав дахь хэллэг бол сайн хутгсан хөөсөж буй аяхта дарс гэдэг хэллэг гарч ирж байгаа. 8 дахь эшлэгийг та нар хараарай. Сайн хутгсан бөгөөд хөөсөж буй дарстай аяга эзний моторт байна. Тэрээр түүний дотроос цутгаж байна. Дэлхийн бүх гин буруутнууд шавхруугийн шавхан уух болоо гэж хэлсэн ба. Шавхруугийн шавхан уух болоо гэж. За тэгэхээр би одоо 3 дахь зүйлийг та бүхэн тайлбарлах гэж байна. Би эхлээд багна гэдэг зүйлийг тайлбарсан. Хоёрт би ивэр гэдэг зүйлийг тайлбарсан. 3-т би сайн хутгсан хөөсөрч буй дарстай аяг гэдэг 3 дахь одоо хэл зүгийг би тайлбарлая. За тэгэхээр дарстай аяг гэдэг бол хөөсөрч буй дарстай аяг гэдэг бол бас л Библиэл дээр гардаг бас л нэг хэл зүг. Энэ бол бас л нэг зүйрлэл. Үүгээрээ дамжуулан бурхан шийтгэлийг тодорхойлдог. Шийтгэлийг хэлдэг баг. Тэгэхээр ер нь Библиэл дээр хуучин гэрэн дээр гарч байгаа дарстай аяг энэ дарстай аягыг уу, энэ аягтайг уу гэдэг энэ хэллэг маань өөрөө бурханы шийтгэлийг амс гэсэн утгатай байдаг. Бурхан чам дээр шийтгэлээ өгөх гэж байна гэсэн утгатай байдаг. Аягтай дарс өмнө нь тавьсан. Чи энийг уухгүйгээ яах вэ? Уугаад чи согтон гойн дайвах болно гэж хэлсэн. Энэ ямар утгаар вэ? Бурханы шийтгэлээс болж чи үнэхээр одоо гойвч дайван амьдралд хөл алдах болно гэсэн утгаар энэ үгийг хэлсэн байдаг. За яг энэ утгаараа эзэн Есүс Христ гитсмийн цэцэрлэгт загалмай цовлогтхоос өмнөхөн залбирж явахдаа хэлсэн байдаг. Та нар бүгдээ сайн мэдчихэж байгаа.
хүсвэл энэ аягтаг надаас алгасуулж өгөөч гэж. Гэвч миний хүсэл биш, таны хүсэл биелгээ гэж Эзэн Есүс Христ залбирсан мэд. Тэгээд Эзэн Есүс Христ тэр аягтаг аваад уусан байгаа шин. Аас тэ бодит байдал дээр Есүс нэг юм аягтаа дарс аваад уучаагүй. Өөрөөр хэлбэл Есүс Христ залмаа цодлогод насварсан энэ тэр аягтаг уусан явдал болсон. Бурхны шийдгэлийг Есүс Христ өөр төр авсан. Тэр Бурхны шийдгэл бидэн дээр ирэх ёстой. Тэр аягтаа дарс буюу тэр шийдгэлийг бид уух ёстой байсан. Харин миний өмнөөс Есүс Христ тэр аягтаа дарсыг болооч аваад миний өмнөөс уусан ба. Өөрөлд одоо хортой арх ухаар хүн өгдөгтэй адилхан Бурхны шийдгэлийг уухад хүн өгч. Тэр шийдгэлийг авч. Тэгэхээр тэр одоо хортой архийг би аваад уух ёстой байтал тэрэнд аяганд хор хийцэн дарс байна гэдгийг найз минь мэдээд миний өмнөөс өрсөд аваад уучих тал айдлах. Хэрэв уусан бол би өөхөх байсан. Харин намайг аврахын тулд тэр хүн миний өмнөөс авч уучих. Тэгснээр миний өмнөөс тэр хүн тэр шийд тэр хүн дээр тэр шийтгэл, тэр үхэл, тэр ял зэмлэл тэр хүн дээр боочих. Тэгэхээр бурхан сайн хутгсан хөөсөрч буй дарстай аяг гэдгээрээ бардамнагчдыг би удахгүй шидэх гэж байна гэсэн утгаар хэлсэн байна. Бардамнагчдыг би удахгүй шидэх гэж байна. Тэр эзэн бардамнагчдыг шийтгдэг учраас бид даруй байх ёстой байна. Бид даруй байх ёстой. Тэр өнөөдөр бид нар дуулал 75 дугаар бүлгээс 3 хэлцүүгийг харж байна л та. Нэгд юу лээ? Багна. Хоёрт эвэр, гур дарстай аяг гэсэн 3. Тэгэхээр энэ 3 үг маань гурлаа одоо хоорондоо логик уялдаатай явж байгаа. Багна буюу энэ орчлон хорво амьдрал чинь бурхан дээр тогтож байдаг. Тиймээс эврэ бүү өндөрт өрг. Хэрвээ эврэ өргөд өвл дастаа аягуу шүү. Гэсэн утгаар энэ гурван одоо зүйрлэл мэн гурлаа хоорондоо уялдаатайгаар одоо логик дараалалтаагаар явж байгаа. Эцэст бидний амьдрал хэн дээр тогтдог юм? Бурхан дээр. Бурхан дээр тогтдог юм бол чи эврэ бүү өндөрт өрг. Хэрвээ эврэ өндөрт өргөд бардамнаа дах юм бол бурхан чамд аягтаа дарс уулах шүү. Өөрөөр хэлбэл шийтгэл оноо шүү. Кэсэн утгаар дуулал 75 дугаар бүлэг өнөөдөр бидэнд хэлчихэ. Тэгвэл бид энэ дуулал 75 дугаар бүлгээс бид юу сурах юм бэ? Бүү бардамна гэдгийг сурах. Энэ дуулал 75 дугаар бүлэг эзний ямар үгийг өнөөдөр бидэнд илчилж өгч байгаа юм бэ? Бүү бардамна эзний өмнө даруй бай гэдгийг л өнөөдөр энэ бүлэг бидэнд илчилж өгч байгаа юм. Тиймээс саханд үсэ би та бүгдийг даруй байя гэж уриалмаар байна өнөөдөр. Эзний хүсэл бол тэр биднийг даруй байгаасаа гэж хүсдэг. Тийм учраас эзний өмнө бүгдээрээ даруугаар амьдарцгаая гэж би та нарыг уриалахыг хүсэж байна. Амен. Лев Толстой гэдэг Оросын алдартай одоо зохиолч яруу найрагч юм хүн байсан. Та нар зохиолоодын уншчил байсан баг. Энэ хүн бол өөрөө Христ итгэгч хүн байсан. Лев Толстой ингэж хэлсэн байна л да. Даруй байна гэд гаднаа одоо даруй дүр эсгэн гэдэг бол бүр хортой яд юм а гэж ингэж хэлсэн байна. За тэр утгаараа энэ хүн юу гэж хэлсэн бэ гэхээр энгийн байж харагдахыг хүсдэг хүмүүс тийм ч их энгийн одоо даруй байдаггүй. Зориудын энгийн даруй байдал нь хамгийн том таагүй хуурамч чанар юм шүү гэж энэ хүн одоо заасан ба шүү дээ. Энэ хүн ингэж хэлж ирсэн байна. Тэгэхээр даруй байна гэдэг бол зөвхөн гаднаа эсгэх дүр биш юм аа. Даруй байдал гэдэг бол бидний зүрхнээс гарах хандлага юм аа. Даруй байна гэдэг бол гаднаа даруй төрхтэй харагдахын нэр биш. Даруй хувцлахын нэр биш, зөвхөн тэр биш. Мэдээж мөрөлдөө мөн гэхдээ л даруй байдал гэдэг бол зөвхөн гаднаа эсгэх дүр биш. Даруй байдал гэдэг бол дотроос мөн гарч ирэх хэвээр зүйл гэдгийг Лев Толстой энэ үг өнөөдөр бидэнд сануулж байгаа юм. Тэгэхээр Христ итгэгч нар бид нар заримдаа хуурамч даруй байдал эсгэх тохиолдол гардаг. Бид эзэн бидний даруй байгаасаа гэж хүсдэг гэж ойлгодог. А тэгвэл зүрх маань үнэхээр эзний өмнө яг үнэндээ бардам байдаг. А гэтэл зүгээр тэр даруй байдал гэдгийг зөвхөн гадны өнгөн хэлбэр дээр хэрэгжүүлэх гэж оролдог. Тохиолдол бидэнд байдаг. Тэгэхээр бид ингэж болохгүй маа. Бидний даруй байдал бол бидний зүрх сэтгэлээс байх ёстой гэдгийг бид мартаж болохгүй. За би өнөөдөр их алдартай хүмүүсийн жишээг ярьж байна. 3 дахь алдартай хүнийхээ жишээг дурдъя. Альберт Эйнштейн. Би сургаалынхаа эхэнд Исаак Ньютоны тухай ярьсан тийм үү? Сая би Лев Толстойн тухай ярьлаа шүү дээ. Одоо би Альберт Эйнштейн тухай яриа. Альберт Эйнштейн нэрд гарсан эрдэмтэн болохоос өмнө нэг ноосон цамцыг байнга өмсдөг байсан гинэ. Тэгээ та нар ч юм заримдаа тийм байдаг бахтай нэг бид ихтэйх өмсөж сурцсан юм а. Хүн өмсөөл итгэдэг. Нэг хүнд яаж харагдсан гол нь ш. Зүгээр тэрийг өмсөх надад өөртөө айгүй ихтэйх гоё байгаад дээ болчихсон. Өмсөж дээ. За магадгүй Эйнштейн тийм байсан юм шиг байна. Тэгээ нэрд гарсан үн нэг тогтмол өмсдөг ноосон цамцтай байнга тэрийг өмснө. За тэгээд хамт ажилладаг хүмүүс нь Эйнштейнд ингэж хэлчихэж гинэ.
наа цанцаа сольхолоогүй юу гэл. Тэгэхээр нэнштэйг хариуд нь юу гэж хэлсэн бэлээ. За намайг таньж мэдэх юм байгаа юм бэ. Намайг таньж мэдэх юм байгаа юм. Тийм учраас зүгээр өмсчил бай. Тэг би бол одоо хинч намайг танихгүй. Хинч танихдахгүй юм шүү дээ би чинь. Тийм учраас өмсчил бай гэдэг. Тэг байнга тийм цанцаа өмсдөг гэсэн. За тэг нэг харьцангуй онлынхаа нээлтийг хийгээд алдартай болоод олон танигдаад дэлхийд одоо нэрэн цаураадсан. Аху Эрдэнэтэн босныхаа дараач гисэн нөгөө цанцтайгаа л яваад идэг байж гэнэ. Тэгин чи найзууд нь дахиад хэлчихэ. Хүүш чи одоо надаа цанцаа солиоч ээ гэж. Одоо чи нэр алдартай хүн болчлоо штэ гэж. Тэгсэн чинь энэштэн юу гэж хариулсан бэлээ. Одоо намайг танихгүй юм байгаа юм бэ. Гэн нөгөө цанцтайгаа яваад идэг гэсэн байна л да. Ойлгомж штэ тий. Одоо намайг танихгүй юм байгаа юм бэ. Цанцаа солисон ч би энэштэнэр хэл байна. Солиогүй ч би энэштэнэр хэл байна гэж. Ийм хүн хэлсэн байна л да. Тэгэхээр нөгөө юм чинь гадна харагдах байдалтай биш. Агуулгандаа гол нь байна гэдэг бид энэ хүний хийсэн үгнээс мэдэх боломжтой байгаа ч тээ. Юм чинь гадна харагдаж байгаа одоо хэлбэрдээ гол нь байдгүй. Харин агуулгадаа гол нь байдаг юм аа. Тэгэхээр энэ хүний одоо амьдрал гэсэн үгнийг өнөөдөр бидэнд харуулж байна. Тэгэхээр би та бүгдийг уриалж байна тийм ээ. Даруй байдал гэдэг бол зүрхнээс байдаг юм шүү. Даруй байдал гэдэг бол бидний өөрсдөө юм дотроос байдаг юм шүү. Тийм учраас эзний өмнө даруй байхын төлөө залбираарай. Даруй байдал сургаж өгөөч гэж залбираарай. Эзэн таны амьдрал хийж байгаа аль үйлсээр дамжуулан таны бас даруусгаж байгаа гэдгийг бас ухаараарай. Эзэн бидний даруй байдал дотор хэлбэржүүлж байгаа гэдгийг та бүхэн битгий мартаарай. Та нар бүгдээ сайн мэдэх бах. Star Wars-ын цуурлуудыг одоо дуустгүй нэг цуурл яваад байгаа шүү дээ, тийм ээ. Одоо ирэх одоо энэ ирэх Christmas баяраар одоо Star Wars-ын одоо дараагийн анги гарах гэж байгаа шүү. Одоо энэ анги нь одоо сүүлийн анги нь байх юм уу? Эсвэл бас үргэлжлэлтэй анги байх юм уу? Одоо мэдэх юм алга. Тэгээ Star Wars дээр нэг алдартай дүр гардаг тийм үү? Darth Vader гээд. Darth Vader-ыг та нар мэдэх бах тийм ээ. Нэг юм гэсэн юм шуугтнасаа амьсгалтай нэг юм хар юм дуулгатай нэг юм хар нөмөртэй нэг юм сүртэй нэг юм улаан лазарн юм сэлэмтэй нэг эсрэг талын сөрөг талын дүр нэг баатар яваад идэг шүү дээ ерөөсөө. Дийлдэшгүй ерөөсөө нэг аимшигын баатар яваад идэг. Хамаг амьтантаа тулдаал яваад идэг. Яваад идэг. Тэгэхээр Дарт Вейдерийн дүр бол ерөөсөө Star Wars-ын одоо олонд төгсөн алдартай имижүүдийн нэг баа юм л да. Тэг үнэхээр тэр үд хүчрхэг жанжин маш одоо одоо авиаслаг одоо цэргийн удирдагч одоо тулаанч юм хүн байдаг тийм. Гэтэл бид нар энэ канон дээр Дарт Вейдерийн одоо сул талыг бол мэддэг тийм ээ. Багны цаана ямар хүн байна гэж. Дөрвөн өчхөв. Тийм ээ гал төлөвлөгдсөн. Зөхи заасан царайтай. Өөрийн бардамнал одоо өөрийн одоо хатуу зүрхээсээ болж гэр бүл үнцэнтэй бүхнээ алдсан. Аа тэгэд шархалсан нэг юм сул дорой хүн тэр багны цаана л явж идэг. Яг үнэндээ. Аа гадны дүрх нь бол үнэхээр бардам, үнэхээр хүчтэй, үнэхээр ширүүн. Аа гэхдээ харин түүний дотор байдал бол үнэхээр сул дорой нэг юм байдаг. Тэгэ заримдаа бид бүгдээ яг амьдрал дээр Дарт Вейдер биш ч гэсэн яг заримдаа бид нар бас Дарт Вейдер шиг байдгийн болов гэж би боддог. Яг л хүчтэй гэж харагдахыг хүсдэг. Сул дорой биш гэж батламар батлахыг бид нар зорддог. Тэ мэ бид нар үнэхээр хнийч дор орохгүй шүү гэж мэдүүлмээр байдаг. А бидэрт нэг жоохон эвгүй хандаад ирэх юм бол айтаахан магараа гэж ойлгуулмаар байдаг. Дарт Вейдер вэ шүү. Наттай айтаага ирчээ. Игүүтэд ах юм бол лазерын сэлмээ гаргаж ирээ чавчааж шөө. Бид бүгдээрээ нийгэм дээр ажил дээрээ хамт олон дундаа заримдаа гэр бүлдээч тэр заримдаа бид үр хүүхдүүдийнхээ өмнөч тэр найз нөхдүүдийнхээ доош тэр заримдаа бид агуу даалт мэдрүүд байдаг. Гэхдээ яг үнийн эрэхтэй багны цаана дөрвөн мөчхөө төлөгдсөн, шархалсан, хаягдсан, гомцсон сул дорой нэгнүүд бид байж идэг. Харин бид гаднаа өөрийн сул доройг нуух гэж бардам дүр эсэгдэг. Энэ мань өөрөө биднийг бурхны өмнө зөв бас үйлдэл заримдаа гаргахад хүргэдэг байгаа. Би танд хэлье. Жинхэнэ даруй байдал гэж ямар байдлыг хэлдгийг мэдэх үү? Жинхэнэ даруй байдал гэдэг бол сул дорой байдлаа эзний өмнө үннээр нь хүлээж шурч чадахыг л жинхэнэ даруй байдал гэж хэлдэг. Энэ бол жинхэнэ даруй байдал. Өөрийн дорой байдлыг эзний өмнө үннийг хүлэн зөвшөөрч тэрийг илчилж чаддаг энэ байдал бол жинхэнэ даруй байдал юм аа. Тэр өнгөрсөн 7 хоногт бас очроо астраас ярьжсэн тий.
Ерөөсө багасаал юугаас сурцсан? Ир хүн бол ойлтгоогаас сурцсан учраас хичнээн эзний оршихуй дээр ирээд ойлмаар байсан ч гэсэн гүрийгэд ойлгохгүй. Тэгсэн мэт л ингэдэг нэг гүрийнс нь нүүрэн дээр нулимс нь орсаад байгаа байхгүй юу? Нулимс нь орсаад байгааг нь харахаар сэтгэл нь хөдлөд таш байгаа юм. Гэхдээ царайных нь хувирлыг харахаар ингэдэг гүрийнс нь дүртэй ингэ байгаа байхгүй юу? Гүрийнс нь дүртэй. Тэгсэн мэт л ингэ нулимс нь орсаад байгаа. Би бол ир хүн. Би бол яагачгүй гэсэн дүрийг харуулад байгаа. Тэгсэн мэт л нулимс нь орсаад байгаа байхгүй юу? Тэгэхээр гадныхад дарт байдэр биш шүү дээ. Одоогийн дарт байдэр биш. Харин дотроо бол яаж вэ? Сул дараа нэг юм. Үнэхээр тэр хайр дутагдсан нэгэн, өгүүлэгдсэн нэгэн, үнэхээр өнчирсэн нэгэн, үнэхээр тэр аврал хайр хэрэгтэй нэгэн энэ байна гэж. Тэгэхээр эзний өмнө жинхэнэ даруй байдал гэдэг бол зүрхнээс гардаг юм а гэдгийг би өнөөдөр та бүхэнтэй хуваалцмаар байна. Жинхэнэ даруй байдлын үлгэр жишээ бол бидний эзэн Есүс Христ болж чадсан. Тэр бол үнэхээр жинхэнэ даруй байдлыг бидэнд харуулж чадсан. Тэр гадна байдалтайч даруй байсан. Тэр дотор зүрхээрээ ч даруй байж чадсан. Исая номын 53 дугаар бүлгийн 2-оос 3 дугаар ишлэгийг хэрвээ бид уншвал түүнд эзэн тэр хэсэгдэр эзэн Есүс Христийн гадна төрхийн талаар хэлэхдээ тэр хуурай газраас гарсан нэлх нахаа мэт гарсан. Түүнд суу алдар гэж байсангүй. Түүнд бидний сэтгэлийг татах ямар ч дүр төрх түүнд байсангүй. Бүгд түүний үл ошоо түүний хүлт ороод ивсэн гэж хэлэгддэг. Тэр эзэн Есүс Христ тэн даруй байдал бол гадна байсан. Гэтэл түүний даруй байдал зөвхөн гаднаш бас байсан биш. Түүний даруй байдал бол дотоосоо бас байсан гэдгийг бид нар Филиппийн номны 2 дугаар бүлгийн 5-9 дугаар ишлэлээс харж чадна. Хэрвээ бид нар Филиппийн номын 2 дугаар бүлгийн 5-9 дугаар ишлэлийг унших юм бол эзэн Иесус Христ бурхантай энэ тэнцүү байсан мөртлөөсөө бурхантай энэ тэнцүү байх энэ одоо байр сууриа өөртөө хадгалж авч үлдэх зүйл гэж бодохгүйгээр үүнийг бурханд өгөөд хүний дүрээр боолын дүрээр энэ дэлхий дээр хүн болж ирсэн. Хүн болж ирээд загалмайн үхэл хүртэл бурхан эцэгтэй тэр дуулууртай байж чадсан гэж хэлсэн байна. Тэгэхээр Есүс Христ үүгээрээ жинхэнэ зүрхнээсээ даруй байсан. Тэр бол зөвхөн гадна талдаа нэг одоо юу гэдгийг даруйхан хоцолцсон зүрхэндээ нэг дотроо бусдыг басамжилсан ийм бардам нэгэн байгаагүй. Тэр гаднаасаа ч даруй байсан, тэр дотроосоо ч даруй нэгэн байсан. Тийм байж чадсан учраас л Есүс Христ бурхан байсан атлаа хүн болж энэ дэлхий дээр ирсэн. Хүн байсан мөртлөө бүр тэр дундаа хүн дотроо бүр боолын дүрийг авсан ба. Тэгэд боол байгаа зогсохгүй бүр загалмайн өхөл хүртэл тэр бурхандаа бурхан эцэгтэй дуулууртай байж чадсан. Үүгээрээ тэр жинхэнэ даруй байдлыг эзэн Есүс Христ харуулсан юм аа. Тийм болохоор ахын дүүсэ даруй байдал гэдэг бол зөвхөн бидний өмсөж зүх идэлж хэрэглэхтэй мэн яригддаг зүйл биш ээ. Даруй байдал гэдэг бол бидний зүрхний хандлагатай мэн яригддаг зүйл. Хэрвээ та дотор босдыг басамжилдаг бол хэрвээ та босдыг харахтаа надаас дутуу би бол яаж чудсан илүү гэж дотороо та бардамдаг бол энэ бол даруй байдал биш. Энэ бол бардамнал. Энэ чинь таны сул тал. Ямар ч агуу баатрууд бардамлаас л болж ялагддаг. Өрсөлдөгчөө дутуу үнэлдэг. Өөрөөсөө дорд гэж боддог. Тэгээ өөрийгөө илүү гэж боддог. Тэгэл төгсгөлт нь ялагдал дуусдаг. Та нар ийм зохиол, ийм канонодыг зөндөл үздэг. Хамгийн хүчрэх баатар өөрийг нь ялан гэж бодоагүй тэр шин залуу баатарт ялагддаг. Яагаад? Бардамлаасаа болж ялагддаг. Тэр шин зэл залуу баатарыг дутуу үнэлдэг. Өөрийг нь ялж чадахгүй гэж боддог. Тэгээ тэр бардамлаасаа болж тэр одоо агуу хүчрэх олон жил одоо юудгийн тэргүй игнэнд явсан тэр агуу одоо баатар хүн төгсгөлт нь яадаг. Ялагдаж дуусдаг. Дуусж байгаа. Тийм олон одоо кино, ном зохиол, тийм ээ түүх өгүүлбэрүүдийг өнөөдөр бид нар харж байгаа шүү дээ. Тэгэхээр хүмүүс бардамлаасаа болж ялагддаг. Тэгэхээр Есүс Христ даруй байж чадсан учраас Бурхан түүнийг буцаагаад өргөмжилсэн байдаг. Еврейчүүд номын 5 дугаар бүлгийн 4-өөс 10 дугаар ишлэгийг хэрвээ бид уншвал энэ бүлэг дээр эзэн Есүс Христийг Бурхан өөрөө өргөмжилсэн тухай гарсан байдаг. Еврейчүүдийн хувьд хамгийн дээд одоо цол гоншин бол тахилч байхгүй юу? Тэр нийгэмдх хамгийн өндөр цол хэрэгэн бол тахилч. Тэр дундаа бүр тэргүүн тахилч. Гэтэл Есүс Христ огтхонч тахилч байгаагүй. Юу вэ тэргүүн тахилч битгий хэл. Лев овгийн хүнч байгаагүй. Зөвхөн Лев овгийн хүмүүс л тахилч байсан. Тэгээд Лев овгийн бүх хүн тахилч байсныг бол бас үгүй шүү дээ. Тэр дотор ч дис дэвэрэ ингээд ялгаатай байсан. Тэр дотроо зөвхөн Аароны удмал яг тэргүүн тахилч хийж исэн байна шүү дээ. Тийм аа. Гэтэл Есүсийг
тэр Израилийн зэрэг дивээр ингээд харьцуулаад арах юм бол Есүс Христ бол ерөөсөө тэр тахилч биш. Гэхдээ Есүс Христ бол Мелхизедекийн одоо хэрэгмийн дагуу тахилч байлаа. Бурхан түүнийг өөрөө Мелхизедекийн хэрэгмийн дагуу тахилч болгож өргөмжилсөн гэж Еврейчүүд номын 4-р бүлгийн 5-р бүлгийн 4-10 дугаар эшлэл дээр хэлж байна. Тэгэхээр Бурхан өөрөө түүнийг өргөмжилсэн байна. Есүс Христ өөрийгөө өргөмжлөх гэж, өөрийгөө таниулах гэж, өөрийгөө мэдүүлэх гэж, өөрийгөө бусдад батлах гэж, өөрийгөө гайгүй сайн гэж ойлгуулах гэж Есүс Христ огтхонч зүтгэв. Тиймээс аханд үсэ би өнөөдөр та бүдгийг зоригжуулмаар байна. Бүгд өнөөдөр эзний өмнө хамтдаа дараа амьдарцгаая. Та хин бусдын өмнө хинч биш байсан ч Бурхны өмнө та бол түүний хайртай охин, хайртай хүү. Бурхны ерөөлийг авсан хүн гэдэгтэй л сэтгэл хангалуун бай. Хүн танд яаж ч хандж болно. Хүн таныг яаж доош нь хийж болно. Харин эзний хүн бол, даруй хүн бол үүнийг бол даваад гардаг зүйл юм аа. Тэгэхээр даруй байдал гэдэг ч гэсэн өнөөдөр яг надад бас хамаатай. Надтай бас хамаатай. Яа тэгэхээр би олон жилийн туршид ингээд пастор ажил хийсээр хагаад пастор гэдэг нэрэндээ бүр дасцсан байдаг. Хүн намайг пастор гэдэг юм дуудахгүй л бол нэг л эвгүй. Нэг л сонио өргөд идэг. Намайг нэг л хүндлэхгүй байгаа юм шиг санагдаад байдаг. Намайг нэг л хин гэдгийг мэдэхгүй л байгаа даа. Намайг ганц нам л хийсний дараа надад яаж хандлах чинь өөрчлөлтгийг харна. Ийм бодол чинь дотор төрөхгүйд идэг. Төрөөд идэг заримдаа. Ингэж төрөх үед би юу гэж бодгоо хэр би ямар муухай юм бэ гэж боддог. Би өөрийгөө ямар одоо амбицтай ямар өөрийнхөө энэ нэрэнд энэ цол гоншиндаа би дасцсан байгаагаа ямар дуртай байгаагаа би мэдэх үед эзний өмнө би үнэхээр хугардаг. Та захирал гэдэг нэрэндээ дуртай юу? Та эрдэмтэн гэдэг нэрэндээ дасцсан уу? Та багш гэдэг нэрэндээ хайртай юу? Таныг тэр багшаа, энэ багшаа, эсвэл энэ профессор, тэр эрдэмтэн, энэ захирлаа, энэ удирдагчаа, энэ тэргүүнээ, энэ яадаг нэгэн гэж дуудахгүй бол таны уурч хүрдэг. Нэг өдөр эмчийн хаалга тогссон байна л та. Тэ хаалга гонголоод их чи орох уу гэсэн юм байна л та. Тэн чи эмчийн уур нь хүрсэн маа. Тэ загнаа гаргацсан байгаа шүү. Тэгээд дахиж тогшоод эмчийн орох уу гэсэн чинь заар. Араасан. Тэр бид бүгдээрээ ийм. Юу ч энэ бидний зан. Юу ч бид ийм. Хүн гэдэг амтан бол юу ч нэр алдарт дуртай. Өөрийн өврийг өндөрт өргөмжлөн бүдгүү хэцээгээр ярих дуртай. Энийг ч л хэлээд байгаа шүү. Доол 70 дадраг бол. Харин эзэн бидэнд юу гэж хэлж байна? Чи даруу бай. Чи даруу бай. Даруу байвал би чамайг өргөмжлөнө гэж эзэн бидэнд хэлдэг. Яагаад гэвэл төгсгөлийн 10 дугаар ишлэгийг одоо хамт уншия. Доол 75 дугаар бүлгийн төгсгөлийн 10 дугаар ишлэл. Буруутын бүх ивэр таслагдана. Зөвтийн иврүүд өндөрт өргөгднөө гэж хэлсэн байгаа. Тэ мэ? Өргөгднөө гэж хэлсэн байгаа. Тэ мэ? Бусдаар үйлдүүлэх хэлбэр дээр хэлэгдэж штэ энэ чинь. Зөвтийн ивэр өндөрт өргөгднөө гэж хэлсэн ба. Зөвтүүд өөрөө иврээ өргөнөө гэж хэлээгөө. Зөвийг үлдэж байгаа бол өөрөө яаж игээр иврээ өргөөрөө гэж хэлээгөө. Архыг олоод өргөөрөө гэж хэлээгөө. Симгийг нь ашиглаад өргөөрөө гэж хэлээгөө. Тэ? Одоо юу гэдгийг ингээд наа чинь чиний ухаанаас л мэдэх судал гэж хэлээгөө тэ. Чи сэргэлэн бол тэгэл өргөн штэ. А өргөж чадахгүй бол гохин штэ. Чи сэргэлэн биш лэн. Амьдрал сэргэлэн үйл явдаг байхгүй юу? Энэ бол хорвогийн сургаал штэ. Та нар ийм сургаалд итгэдэггүй байхаа гэж би найд чинь. Харин хэл чинь зөвхөн эврүүд өндөрт өргөгднө гэж хэлж байгаа. Энэ чи юу гэсэн үг юм? Бурхан өөрөө өргөж өгнө гэсэн үг байхгүй юу? Есүс Христ өөрийгөө өргөх гэж огтхонч тэмцээгүй. Харин Бурхан өөрөө түүнийг амьдлуулж өгсөн. Бурхан өөрөө түүнийг тэнгэр газар, тэнгис дэлхий бүх нэрийн хамгийн дээд нэрийг Бурхан өөрөө Есүс төгсөн байна. Тэгээс Есүс ингээд өөрийгөө батлах гал, өөрийгөө харуулах гал зүтгээгүй. Есүс загалмаа дээр цомдлогдсон байж хат амар мухаас сорддог ш. Та нар мэдхөө те. Чи Бурханы хүн юм бол өөрийгөө батлаах. Чи бусдыг авраа ёстой. Одоо өөрийгөө авраач. Хөө бусдыг авардаг атлаа өөрийгөө авардаг юм уу? Гэл те. Ингээд ивэл одоо сайн чаддаг юм аар чин таныг ингээ хийгээд ивэл яах вэ? Та одоо ингээд аюун мандаг уран баримлч байлаа гэж бодъё те. Энд чи нэг юм сонин юм хэлбэртэй морь хийж авчирсна. Энийг хийж чадах уу? Гэл ивэл танд ямар санагдах вэ? Та аюун алдартай зураач байлаа гэж бодъё. Гэтэл нэг юм сонин зураг зурж авчирсна. Нэг энэ хэмжээний зураг өөрөө зурж чадахгүй юу гэдэг өөрийн чинь зураач гэж мэдэхгүй хүн өөр төр чи ирээл нэг юм зураг үзүүлснэ. Та энийг зурж чадах уу гэж асуувал та яах вэ? Үнэн үдцэн байгаа шүү дээ.
одоо өөр биднийхэн бидний сэтгэлгээгээр бол үнэн өчөө өдөд өнөс өдөд өнөө яг яагаад байна гэл тийм ээ. Одоо манай баяра багш маань байгаа шүү дээ. Одоо манай одоо консерваторийн арц сож юм тийм ээ. Баяра багш нар минь очиод дөнгөж хийл сурж байгааны нөхөр ирэл энэ одоо ямар байна гэдэг ингээд яа гэдэг хөггүй хийл ингээд ямар байна гэдэг баяра багшиг хин гэдгийг мэдхгүй ингээд дэвэл ямар санагдах вэ? Тийм ээ. За би одоо жишээ ингээд пастрын ажил 20 жил хийцэн байлаа гэж бодъё. Гэтэл дөнгөж энэ жил пастор болж байгаа нэг 25 та залуу над дээр ирсэнэ. Өөрөө чинь төгөлдөр гэлөө. Би пастор л да гэл надтай ярил. Надад ямар санагдах вэ? Миний царай ямар болох вэ? Яг ингээд тэр ингээд үгээрээ хэлэхгүй ч гэсэн ингээд ер нь хүн бол ийм тийм ээ. Бид нар ер нь ингэдэг. Тэ. Өдөд байгаа юм шиг санагдана. Иесус Христос яг үдсэн байхгүй загалмаа дэр. Чи бостыг аврах ёстой. Өөрийгөө аварчаач. Чи аврагч гэх ёстой. Зүгээр нэг тийм жоохон ширүүн дөрөн зантай. Ер нь нэг юм болгонд гар нь явж яадаг. Ер нь нэг дийлээс орсон зантай хүн бол Иесусийн оронд байсан бол ер нь яах байсан бол харгуу. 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 Харчаад бити харамсараа. Харчаад бити харамсараа. Харгуу. Аш. Одоо чи ингэдэг болчиход байгаа юм байна монголчууд чи. Бараг линк хөөсөн баха Иесус. Энэ Иесус тэгээгүй. Иесус юу хийсэн? Тэр хүмүүстэй ч юм яриаг. Харин Иесус бурхан өөд хараад эцэг минь юу хийж байгаагаа мэдгүй энэ хүмүүсийг та уучлаач гэж хэлсэн. Иесус эцсийн мөчийн хүртэл бурханд өөрийгөө даатгасан. Эцсийн мөчийн хүртэл тэр эзний өмнө дараа байсан. Харин 3 хоногийн дараа бурхан түүнийг амьлуулж гис. Тэр өнөөдөр бурхан эцгийн баруун тад залрч. Тэр хожим яруу алдраа дурсан энэ дэлхийд тэнгэр элчүүдэд дагуулan тэргүүн тэнгэр элчин бүрийн дунаар суу алдраа элчлэн энэ дэлхий дээр ирэх болно. Тэр үед хүмүүс түүнийг харж гасалж шүдэ хавирах болно. Харин тэр яруу алдар дотор хамт тэр яруу алдрыг эдлэн хамт түүний тэр яруу алдрын гэрэл дотор хамтдаа баярлан зогсох хүмүүс бол та бид нар юм аа. Тийм учраас Эзний өмнө бүгдээрээ хамт даруугаар амьдарцгаая. Зөвхөн еврүүд өндөрт өрөгдөх болно. Есүсийн нэрээр. Хамт залбирцгаая. Тэнгэрлэг эзэн минь. Аврагч эзэн Есүс Христ минь. Ариун сүнс минь. Бид өнөөдөр таны өмнөөр энэ залбирч байна. Эзэн та биднийг амраагаач. Таны яруу алдар цог жохлон дотор бид амрахыг хүсэж байна. Яагаад гэвэл бид энэ хорвоо дээр өөрийгөө батлах гэж явсаар дэндүү их ядардаг. Бид өөрийгөө гайхуулах гэж зүтгэсээр бид маш их стрессийг авдаг. Үүнээсээ болж бид бусдад хорсдог. Гонддог. Бусдад хариуг нь барьдаг. Эцэг минь биднийг тавуучлаач. Эцэг минь бидний өчүүхэн байдлыг тавршуулж. Эцэг минь бид таны өмнө бүгд адилхан. Эцэг минь бид таны өмнө яг үндэ шороо тоос. Давид хааны хэлдгээр бид таны өмнө зүгээр л үт. Харин та хэн болоод хүний хүүг өнөөдөр өндөрт өргөмжилж хүний хүү гэж хэн болоод та бидний төлөө нарыг мандуулж сарыг гаргаж оддыг түгэж энэ хорвоо дэлхийг бидний төлөө та бүтээсэн юм бэ? Та бидэнд ийм агуу хайр инэрлийг үзүүлсэн атал бид өөрсдийн өчүүхэн байдлаа бардамнан сайрахж ихэрхэн зангаар ихэрхэн ертөнцийн суурь тань дээр тогтж байгаа гэдгийг умартан Эцэг минь өөрийн эртээ бяртаа сайндаа ийм хүү яваа мэт санан еврей өндөрт өргөж бүдүүн хүзүүгээр ярьж эцэг минь эцэст нь тэр уур хилэнгийн аяхтаа дарсын уун гэдгээ ухаарлаггүй бид энэ хорвоо дээр бардамнан явдаг бол биднийг тавуучлаач эцэг бид таны өмнө ямар ч нэр алдаргүй бид таны өмнө ямар ч гавьяагүй бүх алдар нь зөвхөн танд байх болтугай Таны өмнө би даруугаар амьдрахад туслаач. Бусдад даруугаар үйлчлэхэд минь туслаач. Эзэн минь танд
дуулууртайгаар даруугаар амьдрахад та бидэнд туслаарай. Бүх алдрыг танд өргөнө. Эзэн Есүс Христийн нэрээр бардуналтаа гэмшин даруу хүсэмжлэн залбирanгуйлаа. Аамен.